Миний цунам мэшиг лав улаан бат хотыг жибүүлэр Уна машинууд үртэл холоо гатар шидүүлэр Ерчог соох юм үгүй хип хоп рэп нэг айгам шиг Чомонто та үзүүлэр жихэн тайзэг айгам шиг Би хошин шок Тэ би бол шин үй Дахтан үсгээр тэмдэг лэгтэн шиг хип хоп ин үй Үс үний дасад хэм бол бийн тэмбрийн хичээл Хип хоп үчүр сонсдог бол энэ дүү таныр нь хичээл Body or an old man, poor man bleeding with the eyes Gonna make you some peace someday You got mud on your face, you big disgrace Somebody better put you back into your